Тэгэхээр улсын хурлын хаврын чуулганаар төсвийн хүрээний мэдээлэл батлах хэвээр энэ баримт бичиг батлагдаж байж төрийн байгууллагууд эрх жилийнхээ төсвийг төлөвлөх хүчтэй юм. Яам тамгын газар төрийн байгууллагуудын хувьд эрх жилийн төсвийн бэлтгэлээ 7 сараас эхлэн базааж эхлэв. Гэвч парламент дотхон чуулганаараа хилэлцэх асуудлын хуваарьт төсвийн хүрээний мэдээлэл огт багтаагүй байна. За юуны өмнөдийн төсвийн хүрээний мэдээллийг хянаж их хурл батлах учиртай. Ингэснээр одоо 7 сараас эхлээд төсөвт байгууллагууд маань эх оны төсөв төлөвлөгөөгөө боловсруулж эхлэх учиртай байдığım. За их хурлын байнгын хороон дээр бол энэ хуулийн хилцүүлгийн эхний хилцүүлгийг хийсэн, эцсийн хилцүүлэгт бэлдээд одоо энийг үл ёсчлох ийм ажил мэлдсэн байгаа. Энэ ажил маань бол харамсалтай нь одоо энэ чуулганаар шийдэгдэхгүй болж байна. Тэгэхээр нэгэнт гишүүд сонгуулийн сурчилгаандаа бүх анхаарлаа хандуулж байгаа учраас хөдөө ажиллаж байгаа гишүүд чуулганы хаалтын үйл ажиллагаанд оролцох хэсэг нь эргэлзээтэй асуудал болчиход байна. За магадгүй төсвийн асуудал Монгол улсын эрх ашигтай хамаатай асуудал учраас эрс хөрөхгүй байх магадлыг их хурлын дарга тооцож төсвийн асуудлын шинэ парламентод үлдээсэн байж болох юм а.